За. За нэг хоёр асуулт байна. За нэгдүгээр тийм жижиг дундын хуулинд байсан заалтыг энэ яам өргөн бариад өөрчлөх гэж байгаа юм байна. Аймаг нийслэлийн жижиг дундын асуудал хариуцсан байгууллагатай байх юм байна. Сум дүүрэг бол албан хаагчтай болох юм байна. Тэгэхээр энэ мегамар даргуул нь мэдж байгаа да энэ хуулийг батлахад одоо маш олон газрууд дээр сууж байгаа дүүрэг гэдэг үгийг оруулсан. Энэ хуулийн за хоёр заалтан дээр нь дүүрэг гэдгийг бүр санал хурааж байгаад оруулсан шүү дээ энэ чинь. Олон хилцүүдгүүд яваад, ордонд яваад, за бусад одоо худалдаа авч өдрийн танхимдэр яваад. Тэгээ буцаагаад энэ дүүрэг гэдэг үг тэр одоо тэр танаа тэр сайдын чинь тэр ховд гэдэг аймагаас бол манай одоо дүүргүүд бол 3 4 дахин том шүү. Одоо тэгээд яаж нэг хүнтэй асуудал нэг хүн албан хаагч одоо тэр жижиг дундын асуудлыг 250 мянган хүнтэй 350 мянган хүнтэй дүүргүүд шийдэх вэ? Тэгээд аймагынхаа цонхоор асуудал тараадах юм. Ямар дараа энэ дээр нэг хариулт өгч энэ ч алдаа болцсон юм уу эсвэл санаатайгаар хийгээд байгаа юм уу? Тэгээд жижиг дундын асуудлыг болохоор дандаа нэг тийм нэг цааргалсан нэг гарын үзүүрээр харсан анхаарч уншихгүй тэгэл нэг тийм байдалтай ханд асуудал тандах юм. Тэгэл нэг сан ман одоо тэр уул уурхаа одоо юу гэдгийг тийм юм руугаа бүх анхаарлаа тавьчаад ирсэн энэ хүнийг ажлын байраар хангадаг. Одоо эн чинь үйлчлэхээс салбарч одоо би олон дахин хэлээд байгаа шүү дээ. Нэг юм одоо хэдэн мянга давтах байна. Тэг энийг ирсэн хайхрамжгүй орхиод ирсэн тэгэл ад үтсэн маягтай. Тэг чадчихаг зүйл байхгүй жич чадчихаг явуулж байгаа хүмүүсийг нь бооч хаагаадах ийм зүйл чинь хэрэггүй байна гэдгийг сануулж хэлье. Хоёрдугаар нь барилгын тухай хуульд өөрчлөлт оруулж байгаа юм байна. Энэ барилгын тухай хуульд оруулж байгаа өөрчлөлтийг би бол сайн болсон юм байна гэж харж байна. Дэмжиж байна. Гэхдээ зүгээр энэ 30 метрээс дээш өндөр за 16 давхраас дээш энэ барилгуудыг юу шийдэж байгаа юм байна гэж ойлголоо. Нийслэл болоод нийслэлийн засаг дарга болоод яам шийдэгч байгаа мөн гэж ойлголоо. За энэ ойлголтыг ямар үндслээр ингэж хийж байгаа вэ? Яагаад нийслэлийн чатхаа болчихоо? Яагаад одоо энэний яам шийдэхэр болчихоо гэдгийг тайлбарлаж өгөөч. Нэг нэг сонсъё. За тэр 3 дугаарт нь тэр аж ахуй нэгжийн төсвийн тухай хуулийн өөрчлөлтөөс асууя. Сангийн амныхнаас тэр аж ахуй нэгжийн орлогын албан татварыг дүүрэг орон нутгад нь үлдээдэг байсныг за эхлээд сангийн ам татаж авчаад буцаагаад хуваарлах юм байна гэдэг дээр яагаад юм болчихоо? Хууль батлахад бол олон талаас нь ярьжгаад энэ зөв байна гэж батлсан шүү дээ. Тэгэнт сум дүүрэг орон нутагч нь жоохон хөвчих хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээ энэ төвлөрүүлснийхаа дараа өгнө гэдэг чи юу хэлж байгаа вэ гэхээр эхлээд улсын төсөв бүрднэ гэсэн үг баггүй. Улсын төсөв бүрднэ. Тэрнээс илүү гарах юм бол та нарт өгнө гэсэн юм л санаа баггүй. Тэр бүрдэх ч юм уу гүүч юм уу? Тэ надад улсын төсөв чи хаанаач хүрэхгүй шүү дээ. Тэр нь бол одоо нэг хүрээд илүү гарч ирснийг би санахгүй юм байна. Тэгэхээр эхлээд энэ тогтворжуулсын сандаа бүрдүүлчихэд тэрнээс одоо дараа нь одоо танаа тэр 40% хуваарлаж өгнө гэдэг дээр бол би бол маш эргэлзэж байгаа. Тэгээ байнгын инхол даргаас би бас асуусан. Гэхдээ энэ бол надад бол их эргэлзээтэй байна. Тэгвэл энэ асуудал чи өөрөө сум орон нутгийг хөгжүүлэхгүй тэнд л одоо ихтгэл алдагдаад энэ тэнд буруу шийдээд энэ сангийн амл зөв шийднэ гэсэн энэ зарчмаасаа бид одоо ухраад энэ хуулийг баталсан шүү дээ. Тэгэхээр энэ хууль чи энэ ч ерөөсө болохгүй байна. Төсвийн тухай хуулийн өөрчлөлт. За мегмар дарга 84. Нэргүй мегмар хууль зүйн газрын дарга хэрэглэх гэж за Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Энэ жижиг дунд үйлдвэр үйлчлэгийг дэмжих тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг салбарын яамдууд дээр ажлын хэсэг төрийн нарийн бичгийн дараа гарна ахлуулж гарсан. За энэ хүрээндээ бол хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас бол энэ хуулийн төслийг бол боловсруулж ирүүлсэн. За энэ хүрээн дээр бол яг аймаг нийслэлийн төвшөндөө бол засаг дарганд хэрэгдэх агентлаг гэдэг төрийн захиргааны байгууллагыг бол засгийн газрын тогтоолоор бол баталж өгдөг. Энэ утгаараа бол аймаг нийслэлийн төвшөндөө бол ийм одоо жижиг дунд үйлдвэрийн асуудлыг хариуцсан
агентлагтай болъё гэдэг энэ агуулгаар бол хуулийн төсөл орж ирсэн. За дүүргийн төвшөндөө бол яг энэ агентлаг гэдэг агуулгаараа байгуулга гэж бичээгүй байгаа. Харин энэ асуудлыг хариуцсан бүр ажилтнаа болоё тусгайлан одоо ийм үүрэг хүлээс ажилтнаа болоё гэдэг энэ одоо зохицуултыг бол хуйлдандаа оруулж ирсэн байж байгаа. Тэгээ Ганбатар гишүүний саяны хэлдэг одоо дүүргийн ажлын ачаал энэ зүйлээ хараад энэ жижиг дунд үйлдвэрийн тухай жижиг дунд үйлдвэрлэхийг дэмжих тухай хуйлдаа бас нийцүүлээд энэ дүүргийн төвшөндөө ачааллыг тэнцвэржүүлэх үүднээс энийг нь одоо тусгай нэгж байх уу гэдэг асуудал дээр нь бол хэрвээ энэ хуулийн төслийг хэлцэгсгэн дэмжигдээд ажлын хэсэг байгуулагдах юм бол энэ дээр ажлын хэсэг дээр ярих боломжтой гэж үзэж байна. Сангиам төлмөө хариулах. 93 Мембарагчагийн төлмөө. Сангиамны төсвийн орлогын хэлцээнд дарга төлмөө. Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За төсвийн тухай хуульд орж байгаа өөрчлөлтийн гол шалтгаан бол энэ төсвийн тогтвортой хуулийн тухай хуультай нийцүүлж байгаа юм аа. Төсвийн тогтвортой хуулийн тухай хуулийн 6-1-1-д нэгдсэн төсвийн орлогыг тэнцвэржүүлсэн журмаар тооцдог байх гэдэг. Тэгэхээр тэнцвэржүүлсэн журмаар тооцно гэдэг маань энэ хуулийн 16-2-1 зааснаар бол уул уурхайн бүтээгдэхүүний энэ тэнцвэржүүлсэн үнээс давсан хэсгийн орлогыг төсвийн тогтворчлолтын санд хуваарлаад үлдсэн хэсгийг нь улсын төсөв ирээдүйн сан болон орон нутгийн хөгжлийн нэгдсэн сангад хуваарлал гэдэг зохицуулалттай. Тэгэхээр тогтворжуулалтын санд эхэлж төвлөрүүлчихэд үлдсэн хэсгийг хуваарлахгүй болохоор төсвийн тухай хуулийн төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн зөрчил гараад байгаа юм аа. Хоёрдугаар асуудал нь бол бид нар бол улсын төсөв эхэлж төвлөрүүлчихэд хуваарлах гэсэн илүү бид нар эхлээд нэгдсэн дансанд авч иж хуваарлах шаардлагатай байгаа. Практик хувьд нэгдүгээрт яагаад тэгэхээр олон аймаг дамсан үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын хувьд шууд татвар төлөхт нь бид нар аймагуудад 40-аар хуваарлах боломжтой. Жишээлх юм бол шатуун түгээх станцууд томоохон зах худалдааны төвүүдийн хувьд бол төлсөн татвар болгоны бид нар ингээд аймаг аймагаар хуваарлах боломжтой хүн. Тэгэхээр бид нар эхлээд нэгдсэн насанд төвлөрүүлчихэд холбогдох баримт тайлангаар нь бол хуваарлтыг хийнэ. Хоёрдугаар асуудал нь бол аж ахуй нэгжийн орлогын төрийн тухай хуулиар бол бид нар жижиг дунд 1.5 тэрмээс доош орлоготой аж ахуй нэгжүүдийн төлсөн татвар 90% буцааж өгөхөөр хуультай. Тэгэхээр яг энэ буцаа ололттой үед бид нар яг хэрэгжилтэн дээр шууд мөнгийг аймагуд руу нь хуваарлсан тохиолдолд бол 90% нь зарим хэсгийн аймагаас зарим хэсгийн улсын төсөв ийм хүндрэлтэй нөхцөл байдал үүсгэж байгаа. Тэгэхээр бид нар эхэлж дансандаа төлөрүүлж авчаад буцаа ололттой байчаад нэгдсэн тооцоо данс тайлан бүртгэлээр нь бол хуваарлтыг хийнэ. Энд дээр хуваарлтын дээр бол ямар нэгэн хүндрэл гарахгүй. Аймагуд дээр бид нар олох ёстой орлогоос нь бол дутаах юм оо даваа өгөх тийм юм бол байхгүй. Энийг бол бид нар энэ хуулийн өөрчлөлтөөр журамлахаар оруулсан байна. Баярлалаа. За, Жамлын Ганбатар гишүүн тодруулжсан. Дараа нь санал хураалттай гишүүн шуулганы дэгэнд. Тэр барилгын яам байхгүй юм шиг байна да. За, өнгөрсөн байна. Энэ одоо сангийн яамны асуултанд хариулж 1 минутанд амжихгүй. Тэгэхээр би дэр жижиг дундтаа л хариулъя. Сангийн яам жичт нь хэлье. Тэр 18-ийн 4-д ба штэ. Жижиг дундын хуулийн энэ чинь их олон талаас нь ярьж чад 2-3 жил хилцүүлэг хийж байгаа тийсэн. Тэгээ та нар нэг амцаагаар та нар мэдээд өөрчлөхгүй. Би одоо бүтцийг чинь сайн мэдж байгаа. Одоо чадан чадахгүйгээ муу үгөө хэрэглээд яах вэ? Энэ дээр тэр агентлиг үс зүгээр нэгчтэй байлгаж өгөөч юм мигмар дарга. Нэгчтэй шүү. Наа дүүрэг гэдэг үгийг нь үлдээгээд өгчөж нэмэн дош дарга ч гэсэн бас би орж танилцуулъя. Тэр дүүрэг гэдэг дээр нэгж гэдэг үгийг л орхичих. Тэр байгаа ямыг байгаагаар нь орхиод өгөө. Наадгийн чи олон одоо хүмүүс олон жил ярьж байгаад мэрэгжлийн байгууллага шийдтсэн шүү. Мэрэгжлийн хүн удирдаад наад хуулийг чи хийсэн шүү. Мэрэгжлийн хүн гэдгийг нь одоо хин бэ гэдгийг нь ойлгож байгаа байлгүй. Тэгэхээр та нар өөрсдөө мэдхгүйгээр ийм юм асуудал асуудлыг мэдхгүйгээр асуудлыг битээ хийгээд ээ. Айн дөрөв мэмэр таг. За санал хураалтаа. За цэндийн нэмдэрт сайд 91 засгийн газрын эрх газрын сайд. Жижиг дунд үйлдвэрийн төсөл дээр тэр 17-гийн 1-1 хэсэгт Ганбатар гишүүн аймаг нийслэгэд тэгээд хойноос нь дөрөв гэдгийг татчихрээд ингээд өөрийн чинь хэлдэг хэлбэрт шилжүүлчих бололцоо байгаа нь харагдаж байна.
ерэн яас юм аа гэж шүүд минь одоо энэ коронавигийн үед ажиллах чинь чихтэй хөхтэй бид нар бүгдээрээ л мэдчихэв. Энэ 500 гат хуулийг шүүгээд ажлын хэсэг гаргаад явж ятал дунд нь нөгөө өвчнийхэн асуудал яригдаад ажлын хэсгийг ажил нь зогсч бариад ингээд хэлэлцүүлэг хийх гэхээр асуудал үүсэл ингээд хойшсар байхад яхан хожуурж ирсэнд хүчтэй өччихвэн ийм бодтой зовлон байсан. Хоёр дугаарта барьсан ерөнхий зарчим бол 20 оны засаг захиргааны хуулийн тэр кевтэ удирдлагыг шилжүүлсэн зарчмыг үндсэнд нь хэвээр нь хадгалах тэрийг хөндөхгүй байх зарчим барьсан. Зөвхөн тэрэн дотор 91 дуусгаж харуулъя. 91 Эрен дотор уран тоонда шахагдж төсөвтэй шахагдсан ганц нэг асуудал байгаа. Сая аймгийн нийслэлийн засаг даргын тавын газар иргэдийн төлөөлөгчдийн хурлын уран тооны хязгаарыг яг энэ хуулийн дагуу засгийн газраас тогтоосон. Тэр бас доороо бэрхшээлт ажлууд явагдаж байгаа байх. Гэхдээ ерөнхий зарчим нь бол хэвээрээ байгаа гэдгийг л би хэлье. Так, шууд асуулт асууж хариу